Өнөөдрийн бидний бэлтгэсэн хүн байгаль кино хичээл нь хүн нийгэм, хүн байгаль хичээлийг хослуулсан хаан эзэн Чингисийн үлгийн нутгаараа илж түүхэн дурсгалт газруудаа танилцах, түүх соёлоо танин мэдэх, байгаль орчноо хайрлан хамгаалах зорилготой экскурс хичээл юм аа. Баяжийн байгалийн засалт газрын хамгаалтын албатай хамтран нэг хүүхэд нэг нахаа, нэг анги 100 нахаад модыг үрээр нь өрслүүлж одоо ингээд тарьж хамтран ажиллаж байгаа. 2012 онд би нэг майлны мод тарьсан. Тэгээ одоо миний майлны мод 3 настай байгаа. Тэгээд читрганы мод өнгөрсөн жил тарьсан. Таны юу гэдэг вэ? Наха. За зүйтэй наха. За нарс модууд бол 5 сарын дундаас 6 сарын дунд хүртэл нахаалдаг. За энэ нахаа бол тэр жилийн ургалтыг нь одоо өсөлтийг нь хэмжээ. За нодны нахаа бол энэ хоёрын хооронд байна. Энэ урчингийн энэ хоёрын хооронд байна, тийм ээ. За ингээд энэ бол маш хурдан ургадаг юм нахаалаад тэгээд цаашдаа бол модчоод ингээд шидмөстэй болоод ингээд ургаа явдаг ийм мод байна. За нарс бол манай нутагт онон баячдууд нэгэн тархстай Монгол орны нарсны нөөцийн дийлэнх нь бол манад байна. Манад бол нарс модноос үр ургацаа бэлтгэдэг. Ихэнх нь тусгай хамгаалалтын газар хамгаалтанд орсон байгаа. За нарс мод бол өөрөө мөнгө ногоо мод тийм ээ. За ийм мод байгаа. За тэгээд үеж ургадаг. Энэ үеэр нь бол тэр жилийнх нь одоо хуруутай жил байсан байна. Үгүй байна уу гэдгийг ингээд тодорхойлох нь шүү дээ. 3 жилийн нь бол араа хуруутай байсан байна тийм ээ. Тэгээд 2 жилийн дараа гайгүй. Тэрний дараа модны мөрөний хуруугаа сайтай тийм ээ. Ингээд энэ үеэр нь насын тоож болох нь. Эдгээр бол ингээд насын. За энэ бол нийтдээ нэг 8-9 настай нарс байх нь байна. За нарс мод бол хүний биед бол маш сайн одоо энерги бэлгэлдэг, хүчит төрөгч ялгаруулдаг мөнгө ногоон ийм мод байгаа. За нарсаар барьсан байшин бол дэлхийн одоо орон сууцны хамгийн өндөр зэрэглэлийн стандартыг орон сууц болдог. Бидний энэ амьдарч байгаа дүнзэн байшин бол дэлхий дээр байгаа хүний орон сууцны хамгийн өндөр зэрэглэлийн стандартын байшинд бид амьдардаг байх юм тийм ээ. За энэ мод байна. Бид цааш явсаар эндээс ойрхон орших учирлын довцог дээр ирлээ. Энэ довцог нь Добуу мэргэн Алуунгой хоёр анх уулзаж Алуунгойг Добуу мэргэнийг гэргий болгосон газар учраас учирлын довцог гэж нэрлэжээ. Энэ бол Чингис хааны Багдад тоглож өссөн түнхэлгийн гол Дэлүүн болдгоос баруун тийш 10 км-т өвсвөлчээр сайхантай уртуужин хөндийгөөр түнхлэг гэдэг намаг шавартай нарийнхан гойх урсаж байлжгал цутгадаг. Явсан газрынхаа ууд овонд эдийн цааныхаа дээжийг өгдөг байгаа. Тэгээд одоо багш нь эдийнийхээ дээжийг өргөё.
За тэгвэл одоо багш нь танаас Алангой ээжийн номыг ярьж өгье. Алангой их 5 хүүхэдтэй байсан. Бэлгэнүүтэй, бүгнүүтэй, ухаан хатаг, ухаатын сальжи, бодончир гэсэн 5 хүүхэдтэй байсан. Тэгээд энэ 5 хүүхэдтэй хаврын нэг өдөр 5 сум өгөөд нэг нэгээр нөгөөд ингээ хугал гэж хэлсэн. Тэгсэн чинь хүүхдүүд нь маш их амархан хугалсан. За тэгэнгүүт нь ээж нь 5 сумаа багцлж жагаад ингээ 5 хүүхдүүдээ өгсөн чинь 5 хүүхэд нь ерөөсөө тэр сумыг хугалж чадаагүй. За тэгээд энэ бол юг харуулж яана гэвэл та нар ингээд ганцаараа явбал энэ хугарсан сум шиг их амархан дийлдэн олуулаа явах юм бол энэ 5 багцлсан 5 сум шиг ингээд батгах байна гэсэн санааг сургаж байсан байна Алангой. Тэгээд Алангойхийг өвөө боломгц ах нар нь бодончрыг юмаа хувааж аван гутаа хөөгд явуулчихсан муудалцаад. Тэгээд бодончр болохоор ан гөрөг хийж энэ ой хөвчөөр энэ хойдуулаар энэ модтой авуулаар ингээд ан гөрөө хийгээд амьдарч ирсэн байна. Тэгээд нэг өдөр хавар өнгөрч 100 болох цагаар мухаа хатаг ах нь бодсон бид нар шалахгүй зүйлээс болоод дүүгээ ингээд хөөгд явуулчихсан бидний буруу юм. Ямар ч гэсэн ирж сурж хайж олъё. Тэгээд бодончр байх юм бол одоо харуулж намдах нь биднээс их сайн шүү дээ гээд дүүгээ ингээ хайгаад онон мөрөн удаад хайгаад ингээ тэнхлэг горхон ингээ сая бид нар ингээ тэнхлэг горхон дээгүүр дайрсан шүү дээ тийм ээ. Тэр горхон дээр байгаа хэдэн хэсэг хүмүүс дээр ингээ ирсэн чинь тэр хүмүүсээс ингээ дүүгээ асуусан чинь тэр хүмүүс тэгж хэлсэн. Таны энэ асууж байгаа хүний чинь төрхөө морины болол сургаж байгаа өдөр болгон биднэрт харцан мөрсөн нэг хүн ирж цэгээ уудаг. Тэр хүнтэй бол таны тэр хүнтэй төрх нь ижлэн байна. Өвсөн өмгөд амьдарч байсан. Тэгээ энэ өвсөн эмбүүдийг одоо сүүлд ингээ сэргэн босгосон юм яагаа. Одоо башин дуудахгүй шигээ дуудахгүй. Тэр дараад хатдаг. Тэ. Багшаа одоо бид хаашаа явах вэ? Одоо бид гэр музей үзэхээр явна. Зундууд авахгүй амьд авахуйда өөрийнхөө сонирхлоор элдв зүйлийн ангийн арис одоо модны урыг ашиглаад ингээд музей байгуулсан байгаа. Энд нь болохоор энэ тентхийн олон жуулчдууд ирж үздэг. Тэрийг бид хэд үзэхээ явна. За хүүхдүүдээ одоо энэ зундууд дагуун амьд ахуйда байгуулсан энэ гэр музейн талаар түүний том хүү Шижирбаатар одоо бидэнд тайлбар ярьж өгнө. Та нар сайн сонсоорой хүүхдүүд. Одоо насаараа цуглуулсан ингэж гэр музей байгуулад одоо юм өшөөл олшруулах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгээд энэ шин бүхэн наснангаа турш олж цуглуулж худалдаж авах. Тэгээд зарим нэг бүлэг сэлэг өөх элдвийн ингэж цуглуулж ийм үзүүр байгуулагдсан. Тэгээд энийг нь хайрлаж хамгаалж бас өргөдөх ажилтай бодолтой ингээд бид ажиллаж байна. Сэлэг богдын хатан гинэмфэл гэж хүн богдод таал төгсгөдөө гинэмфэлд өгсөн. Энэ яагаад энэ манайд энэ холбоотой бүхтэй зэрэг аавынхан дүү гинэмфэл хатан хоёр танил байсан. Тэгээд танилда энийг үлдээсэн баригдахтаа. Тэгээд энийг хаданд нуугаад 40 гаруй жилийн дараа энийг олж авсан. Аваад энд ингээд байж байгаа ийм төвхтэй. Тэр богдын хатан байгаад нааша богд таал төгсгөд одоо гинэмфэлд энийг өгөөрэй тэгээд ашаа хүсэх хүмүүс бүх юм өгүүлсэн ийм төвхтэй. Энэ Норлон сумын бүртэн бол усан дорж гэж байсан. Тэр хүн ном уншиж номынгаа хүсээр ингэж ороосон байгаа. Энэ шин зүгээр нэг махан төмөр биш л дээ. Гантай одоо энийг тэнээлгэнэ гэдэг дийлэхгүй ийм л юм байгаа. Энэ хүүхдүүд нь ирээд одоо эднийг авъя. Бид өөрсдөө хадгалах ёстой гэж
ирсэн ирээд өгөөгөө энд байх ёстой газар байгда гэсэн тэгээд ингэж усаагаад ийм төвхтэй юм аа энэ 2 сэлгний хувьд. Энэ бол Добу мэргэний хөшөө хэрэгсүр. Энэ хэрэгсүр нь байгалийн түүхэн дурсгалд зүйл учраас хайрлан хамгаалах хүндэтгэх үүднээс хадаг уйсан юм. Хэрэгсүрийг тойрсон жижиг чулууд нь түүнийг хамгаалах цэргүүд ажээ. Энэ нуурын эрг орчмоор Норжин гэдэг айл олон жил нутгалж байсан. Олон жил нутгалдаг байсан учраас энэ нуурыг Норжингийн нуур гэж нэрлэдэг болсон юм гэдэг. Нууранд гангар, хун, галуу, ангир, нугас зэрэг шууд амьдардаг. Дэлгүүн болдгоос баруун хойш холгүй, шүд хаг ташим хүйтэн булаг бургилж байдаг. Түүнийг хажуу булаг гэнэ. Тэмүүжин мэнтлээд 3 хонсны дараа энэ булгийн усаар биеийг нь угаасан гэдэг. Та яагаад бетоноор утгахгүй шангаар утгаад байгаа юм бэ? Бетоноор утгавал хурдан биш үү? Би утгах уу? Энэ арсеныг одоогоос аваад юм арын бетоноор утгадаг байлаа. Одоо усны төвшин багсаад дэмэн шангаар утгах байна. Яагаад энэ бүлгийн ус ширгээд байгаа юм бэ? Цаад агаар хуураштай байгаа. Хахайлтыг отохоор гэж байна л ба. Байгалийн зочлос бодоод гэж байгаа. Байгаль хитгэх хүмүүс биднэр хайргаангүй акай суучаас. За зөв хүүхдүүд та нарын хэлдэг чинь бүгд зөв. Хүмүүс одоо байгальтайгаа зөвсөөр харьцаж болоод ингээд гол ус зарим гол горход ширгээд заримийнх нь бол ус их багасж байгаа. Тийм учраас одоо хүүхэд та бүхэн ч гэсэн одоо өөрсдийнхөө хоёр нэмрийг оруулж гол усны ойр орчин болон байгаль орчинд хөдөө гадаа явахдаа хог хаягдлаа цэвэрлэж хог хаяхгүй байх хэрэгтэй. Энэ бол эзэн Чингис хааны төрсөн Дэлгүүн болдог дээр босгосон хөшөө. Уг хөшөөн дээр эзэн Чингис хааныг 1162 онд мэндэлсэн тухай уйгуржин бичгээр бичсэн байдаг. Энд Тэмүүжин баруун гартаа шагаан чинээ нүж атхан төржээ. Дэлгүүн болдог дээрээс харахад баруун талд нь Баян овоо хайрхан, Алсад дадал сум, 3 нуур, амралтын газар, Чингис хааны гэрэлт хөшөө, эзэн Чингис хааны төрсөн онон балжийн сав нутаг зэрэг эргэн тойронд нүдэн тотхон харагдана. Энэ л сайхан нутгаар эзэн Чингис хаан маань гогод мангар жимсгэн төв загас жарахай намнан баг насаа өнгөрөөсөн билээ. Дэлгүүн болдгоос уруудан энергийн овоонд гарлаа. Энэ бол дээд тэнгэрийн эрч хүч энерги авах залбирлын овоо. Энэ газарт буй монголчууд од ирэхээс гариг ертөнцийн нөлөөллөөр эрчим хүч энерги авч оюун ухаан нь хүчрхэгжиж нэгэн үе дэлхийн хэмжээнд өөрчлөлт хийсэн гэдгийг Оросын эрдэмтэн Лев Николаевич Гумилев тодорхойлжээ. Эндээс цааш явсаар 3 нуурын улсын амралтанд хүрч ирлээ. 1961 оны хавар нэр дэдэнтэн улс төрч бэ төмөр очийн санаачлагаар намын төв хорооны улс төрийн товчооны шийдвэр гарч уран баримлж ил махвалын загвар удирдлагаар Монголын их хаан Чингисийн аврах сүрлэг хөшөөг түүний мэндэлсэн дадал сумын 3 нуурын дунд нуурын хойд дэнж дээр босгосон юм. Энэ хөшөө нь 18 м өндөр. Суурийн нүхэнч хөшөөний өндөртөөгөө ижил. Хөшөөний ерөнхий хэлбэр дүрс нь асаж буй гал ургаа хадны хэлбэртэй. Монголчууд эрт үеэс галыг бадарч мандахын тэмдэг гэж хүндэтгэн үздэг үндэстний зан заншил агуулгаджээ. Ургаа хадны хэлбэр давхар оруулсан нь монголчууд эрт дээр үед түүхт үйл явдлыг ургаа хаданд сийлэн бичиж үлдээдэг түүхээ халдсан үзжээ. Гэрэлт хөшөөний өвөр талд Чингисийн босоо дүр хоёг дуулгагүй энгийн шулуун хувц сөмсгөлтэй байгаа нь түүнийг төрийн том зүтгэлтэн хувц ухаантай мэрэгэн хаан байсныг дүрслэн харуулсан гэж түүхчид өгүүлдэг. Монгол зургийн аргаар зурсан гэрэлт хөшөөний өвөр талд алд бием нь альжаавал альжаатуга ахуй төрмөн бүү алдартуга гэсэн үгийг уйгуржин бичгийг хонхойлгон бичсэн байдаг. Монгол улс түүхэндээ анх удаа их эзэн Чингис хааныхаа хөшөөг босгожээ.
За хүүхдүүдээ бид Дадал сумын байгалийн үзэсгэлэнт газрууд болон Чингисийн түүхэн дурсгалт газруудаар экскурс хичээлээр аялаад ирлээ. Экскурс хичээлээр юуны тухай мэдэж авсан бай хүүхдүүдээ? Гэр мүжээ. Өөрөө амттай үзээ. За намын Учирлын татах. Өглөө өмбөл. Өөрөөр хэлчихэ. Мүжгийн баг насны музей. Номон далай. Монгол хүн гол ус сав газрын модыг юр хөндөхгүй. Лосын хорлол болж гол ус ширнэ гэж өвөө эмээ минь үргэлж загтаг. Төгс. Будаг шаанаар агшааны ихэнд айл бугыг хориглож гол мөрний ойр орчимдох мод ургамлыг асалж болохгүй би хэлээ. Амтны ууснаас нь гүйцээгүй үед болон хавар зүүн өвөл хүч тарах муу авсан ан амтныг агандаггүй. Хүний нагын